нэвтрүүлгийн идентитгэгч Queen Kitchen. Бид 3-ны 1 маягтай баг зэргийг үлдээж аваад миний гаяг идэвч. А энэ дэрэсээ хийчих юм тий. Тэгээд таад энийг жоохон шингээд ирэнгүүт нь ахаа энийхээ талыг хийгээд тэг үлдсэний нөхөн зөөлөн удаан хутгах хамааралтай хөлтөнд ер нь бол баг зэрэг зөөлөн талтай л утасан зүгээр. За энэ яг нөгөө хөөсрүүлсэн өндөгний цагаан маань л яг жинхэнэ хөлөгж өгнө шүү дээ. Тийм тэрнээс ямар ч хөлөгч тийм бик юм бод интрараагүй. За гэхдээ энэ Япон чизкейк маань маш гоё амттай зөөлөн аманд ороод уусдаг ийм гоё амттай их гоё тансаг гэх юм уу да. Надад латигийн санагтай тийм. Гэхдээ тад ихээр бас гэж арай нэг өтгөн болдод ирчихсэн юм дан зэргийн. Тэгээд за капкейк учраас 150 градус дээр 35 минут чигэж байна тийм. Аа томор хийж байгаа нь бол бүр цаг 20 минут орчим ч юм. Тийм. Тэгээд унтраагаад бас хэсэг байлгана. Тийм байлгаад тийм. За одоо за нөгөө бүгдөрмгөө хайлаад хийчихсэн. Ерөнхийдөө нэг баг зэрэг ер нь аль чиг даллаад ирчихсэн. Аа. Тэгэнгүүт одоо энийга хөвөндэй гэл 35 минут. Наадхыгаа хоёлаа нөгөө ийм утгадаг юугаар бутгаж болох уу? Тэгэхээр би бас нөгөө хөөлтөнд буучих гэж тань. Тэрнээс бол амар жигдэр чинь л болоо тэг зур юм. Тэг баг зэрэг юм чинь гайхах гэж байна. За одоо энэ аяг ижлэгэн хэмжээтэй хуваагаал. За ерөнхийдөө бол нийтдээ 25-аас 30 гардаг гэсэн тийм 30-аар л их бүгд ер нь бол гарчин дөө. Тэгээд амттай штэ энэ юу маань. Чизкейк маань. Тэгээ чимэглэлээ эгээд ирэхээр бөөс тэгээд. Удахгүй тийм маар талтай юм төр ч юм уу. Цэргийн баяр энэ төр хийхэр арай зүгээр. За яг ийм хэмжээ тиймэрхүү л байхад болно. Шүрэ маань хамгийн том билуу их ажилдаас гар би оролцож исэн штэ. Тийм. Тэр үед болохоор шүрэ маань нөгөө цэцгийг бас их гоё хийдэг те. Тийм. Сарнаа ихийг тэнд очиад зарим хүмүүстэй газ цагаал манайхын газ сараа шууд хийчихсэн. Тэгэхэд чинь бид нар яг 12 хүний бүрдэлтэй анх удаа 3 метр тортыг хийжсэн шүү дээ. За тэгээд түүнээс хойш жоохон нам гүм байж байгаа ба тоцож свит кичнэр орж ийн. Нүг нэг өмнө нь болох төр декреттэй гэртээ хүүхдээ харж байсан болохоор айгүй завтай тэгээд юм юм хийгээл тэгжсэн чинь сүултээ яа нэг ажилд орсон чинь жоохон тэр маань багасаа. Одоо хэд төвхтэй? Одоо 2 төв. Одоо тэгэхээр гэртээ сухаар л яг нөгөө нэг хобби маань хилдэг шүү дээ. Ер нь тэгэл энэ бас олдмол хобби юу? Тийм ер нь бол. Гэхдээ ээж манай ээж өмнө нь бол ер нь бол айгүй хаалмал юм хийдэг. Намаа өнтер жоохон бах төрс өдрийн таарт март хийж өгдөг гэсэн. Тэгээд ээжийн дэвтэр мэтэр хүртэл бол надад байдаг шүү. Тэрний бар явин гэдэг нэг жар оруулж ирсэн шүү. Тэр чинь яг ээжийн жар. Тэр манай тийм ээжийн жар байсан. Аа тэгээ түүнээс улбалаад манай свит гэжний хамт нилээ их бор юм. Тийм баяжуулаад бүр сүултээ гоё буран. Хамгийн анх нөгөө нэг оруулсан жор бол тийм оруулсан. Тийм байна. Тэгвэл ээжийн дэвтэрдээ нилээ хэдэн тийм нэмэн жороо байгаа юм байна. Тийм хэллүүд бол нилээ их юм байгаа болно. Тэгээд зармын намжихгүй тийм хийж амжаагүй юм уу зөндөө өгөө. Тэр эцэгтэй нар ч гэсэндээ охтуудтай ингэж өрийн жороо бичиж тэмдэглээд үлдээв нь айгүй гоё. Бичиж хамаагүй л үлд тийм шиг санагдаж. Чи ер нь бичиж эхэлсэн үү? Тийм би бичдэг ш та тийм. Өө тийм үү? Тийм. Өөртөө амар ойлгомжтойгоор тавчлаа л гэс тэгэл. Зарим нэг бол зургт мурт үдчихэл гэс бичиж аавна. Зарим нь бол интернетээс л яг хөө тэгэл тухтай бичиж тавчдаг. Тэгвэл ер нь бүгдийг нь өөрөө бичиж тэмдэглэх хэрэгтэй юм байна. Бичиж үл айгүй үлдтээ. Тэгвэл нөгөө компьютер энэ төр хадгалахар чинь нэг гэдэг алга болох ч юм уу бас эрсдэлтэй болчиход байдаг. За одоо энэ га 150 дээр аа маань бүрэн хаалцсан байгаа. Тэгээ дээр дороосоо хаалцсан. Тэгээ одоо энэ чинь 35 минут тийм. Унтраагаад хэсэг байлах уу? Унтраагаад нэг 5 минут орчим ч юм уу жоохон байлгаж агаад гаргачвал хөлтөнд буух нь арай бага. Тэгвэл энэ чинь нэг айгүй хөлт буух эрсдэлтэй. За. За. Баярлалаа. Ингээд Япон чизкейкийг бас дэлгэрэнгүйгээр зааж өгсөнд баярлалаа. За, миний хувьд хэм бол одоо энэ төмсний өчмөлийг та бүхэн танилцуулмаар байна.
За энд онцлог нь хэм бол төмсөндөө бид нар бэлтгэ өрч хийгээд за тэгээ шаргахдах явцдаа ингээд гадуур юм шаргал өнгөөж байгаа юм тий. Тэгээ ерөөхдөө бэлтгэлтэй ухраас бас амтан ч гэсэндээ илүү гоё. А дотроо бол вандуутай луунтай. За тэгээ дахиад нэг шаргалсан махтай тий. За энэ бол ер нь хүүхдүүдэд илүү тохиромжтой. Зөөл нь амттай. Тэгээ өөх юм махтай төмсний учмалт ч гэсэндээ төмсөө ингээд хийх юм бол илүү амттай болно шүү. За тэгээ төмсний учмалыг дэлгэрэнгүйж арай үзье. Би өнөөдөр тахааны махтай вандуутай төмсний учмал хийж үзүүлнэ. За төмсөө бид нэр чанаа давцсан. За халуунаар нь шууд нухаад. За бид нэр давстай усанд чандсан байгаа. Одоо энэ бид нэр дахиж амталж өгнө. За өмнөд маань тахааны зээж мах орж байгаа. За тэгэхэд тал сонгоно 100 г бяслаг. За тэгээ 300 г төмс орж байгаа. За төмсөн дээр бид нэр базаргийн масл нэмээд өгч. За ингээ халуун төмсөн дээрээсээ дараа нь юугаа хийж өгнө? Бэслэгээ. Одоо ингээ сайхан бүгдийнхээ жигдлээд өгч штэ. Зааж бүр нөгөө нэг хөл бөхөлгүй болтлоо. Бүр юу яачих болно? Хэрэг бөхөл бөхөл болоод тах бол машин чич болно тийм. За энэ дээрээ базаргийн хар перц. За энэ ч нэг давс хийхгүй бид нар нөгөө давстай чадчихсан тийм. Тэгээ бэлслэгтэй болохоор бас нэг жоохон бэлслэгний амт орж ирнэ. За бэлслэгээ хийч. Энэ тэгээ нөгөө шаргатгараа ихгүй шаргал өнгөтэй олно. Дотор нь нөгөө бэлслэгтэй очиж байна тийм. За чи нэг ингэ хутгаж байгаарай. За би энд нь хариулсан тавга халаачихсан. Одоо энэ дээр сонгоны хураад өгч. За энэ юурээс амархан би нөгөө махыг бас болгочих болохоор амтлаад илээд нь болгоод хуураад тэгээд араа нь хөргөөж хагаад өндөг хийгээд залаад мартилтуулна гэсэн үг шүү. Тэгээд хөвөлдөө хийж хагаад. За наа чи яаж юм бэлтгэх нь одоо ингэ гоё хаалцсан. Мэддэл гоё. Одоо энэ гад таах юм шиг байна. Нэвтрүүлгийн эвент тэтгэгч Queen Kitchen.